үд мэдээч зүв. Гэхдээ эцсийн дүндээ биднэрт бас үр дүн хэрэгтэй. Үр дүн төрхийн тулд бид нар үндсэн шалтгаан руугаа бодит байдал дээрээс ахиц хэрэгтэй биднэрт. Тэгэхээр өнөөдөр яг бидний биш олон улсын нэг ганц өөр индекс хэлэхэд авилгалын олон улсын индексээр Монгол улс сүүлийн 6-7 жилийн хугацаанд олон улсын үнэлгээгээр хоёр оронтой тоонд бас боломжийн орж исэн бол одоо ухарсаар байгаад 3 оронтой тоонд орчихсон. Бас олон улсын бизнес эрхлэлтийн орчны индексээр Монгол улс яг энэ хугацаанд бас 20 орчим байраар ухарчихсан. Тэгэхээр энэ авилгалын болоод энэ нөхцөл байдал улам муудаад л байгаа. Бид нар уг нь тэмцээд байна л гээд байгаа. Гэтэл яг олон улсын мэрэгжлийн байгууллагууд индекс яг яагаад ингэ хойшлоод байна вэ? Бид нар яг үндсийн шалтгаан дээр дүгнэлт хийж чадсан юм уу? Одоо ингэдэг нэг ахын зүйл залтаа хөтөлбөр яриад байдаг. Бидний үндсийн шалтгаан юу вэ? Тэгэхээр энэ авилгалын хэдийн зүйл чинь өөрөө төртөө холбоотой, төрийн алуу хаагчтай холбоотой. Тэгэхээр Монголын төр, Монголын төр төрөөр дамждаг мөнгө жилээс жилд өсөд байгаа. Жилээс жилд өссөөр байгаад одоо төсвөнд 40 орчим хувь төрийн өмчит компаниудыг оролцуулах юм бол одоо хэд ч хувь болж байгаа. Тэрийг бараг тоолж чадахгүй ийм байдалд очсон. Төрөөр дамждаг, төрийн албаар дамждаг мөнгө ихсчихсэн. Төрийн алуу хаагчийн тоон бараг жилдээ сүүлийн 3 жил бараг 20-30 мянгаар өсчихсэн. Тэгэхээр үндсийн шалтгаан чинь төрн томроод байхад бид нар мянган хөтөлбөр батлаад тэр нэг авилгалыг хэрвээ шарилж өсгөөл үндсгүй нь усалчаад гарч ирсний хайчлаад одоо яг ямар үр дүнд хүрэх юм бэ? Шарилжныхаа үндс рүү усгийгээд өгдөг, улам гоё тэжээл хийгээд өгдөг, нөгөөд гуруудах гарч ирснийг нь хайчилдаг. Тэгэхээр энийгээ тэмцэж чинь гэдэг. Тэгэхээр энэ нөхцөл байдлууд дээр энэ тогтоолд ямарваа нэгэн тийм шинчлэлийн шинжтэй, үзэл санааны шинжтэй зүйл байна уу? Авилгатай тэмцэх, авилгачтай тэмцэх гэдэг бас өөр ойлголт байхаа. Хулгайтай тэмцэх, хулгайчтай тэмцэх гэдэг өөр ойлголт байхаа. Тэгэхээр үндсэн авилгалын тогтолцоо руу, хулгай гардаг тогтолцоо тэр үндсрүүгээ бид нэр бас яг ямар зүйл энэ хөтөлбөр дээр одоо байна вэ? Би бол тийм зүйл болж харсангүй. Хоёрдугаарт нь авилгалыг бууруулах бас нэг үндсэн нэг асуудал ил тод нээлттэй байдал олон нийтийн хяналт байх. Тэгэхээр яг одоо энэ ажилд хариуцсан хүмүүс бас байна. Ер нь Монгол улсад шилэн данс гэдэг нэг зүйл байгаа. Шилэн дансны хэрэгжилт яг одоо энэ авилгалтад тэмцэх байгууллагуудын үнэлгээ дүгнэлтээр шилэн дансны хөтлөлт хэрэгжилт одоо энэ өдөр ямар төвшөнд байдаг вэ? Миний л бодлоор бол төрийн албан жижигрээд улам системтэйгээр маш нээлттэй ил тод болоод хэрэгжих хөстө хойлоод нь хэрэгжичихвэл баг энэ хөтөлбөрийг чи олон нийт нь өөрснөө бид нар энэ чинь хэрэгжүүлээд бураад л явчих. Олон долоон ажил хийх энд ер нь хэрэгцээ шаардлага маш бага юм шиг л санагдчих. Маш бага юм. Харин ч хаа очиж Монголын хууль тогтоомжууд, авилгын эсрэг хууль тогтоомжууд тийм их бүр нэг сулч бас биш байх бодвол. Тэгэхээр яг үндсэн шалтгаан руугаа бид нар яг ямар ажлууд хийгдэж байгаа тэр ил тод нээлттэй байдлыг хангах шилэн дансны хэрэгжилтийн олон зүйлүүд төрийн алуу, төрийн өмчт аж ахуй нэгжүүдтэй холбоотой төрийн алууны алуу хаагчийн тэр шийдвэр гаргагчдын тоотой холбоотой тэр зүйлийг л үндэс шалтгаан гэж одоо миний хувьд л одоо үзээд байгаа юм л та. Тэгэхээр энэ талаар одоо яг ямар нэмж хэлэх зүйл, энэ талаар авч байгаа арга хэмжээ энэ хөтөлбөрт юу байгаа вэ? За сайн зэрэг 81 бүржүүн сайн зэрэг төрийн дэмжигчийн дарга. За цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. Ер нь авилгалын индекс за одоогор цаашдаа гарахаа болсон хэдий ч бас гол индикаторуудын нэг байсан бизнес эрхлэхүйн одоо индекс бас сүүлийн жилүүдэд тодорхой хэмжээнд буурсан гэдэг нөхцөл байдлыг та бас ярьж байна. За энэ маань бас хэд хэдэн нөхцөл байдлаас бас шууд шалтгаалж байгаа гэж төмөн байгаа шууд. За юунд ямар асуудал байна вэ гэхээр нэгдүгээр тендер худалдаа авалтын ажиллагааг бас ил тод процедурын хувьд наривчлах шаардлагыг ерөөсө хангахгүй байна гэдэг асуудал байгаа. За энэ дээр бас Монгол Улсын засгийн газар усыг хөрлөөс та шийдвэрлээд энэ тендер худалдаа авалттай холбоотой хууль эрх зүйн орчныг цогцоорн шинжилсэн. Тэгэхээр энэ чиглэлийн одоо үйл ажиллагаа нэлээд сайжрах бах мэдээж энэ индикатор үзүүлэлтийг гаргахад илүү их одоо нөлөөлнө гэж үзэж байгаа. Хоёрдугаар дараагийн суурь асуудал нь ерөөсө улс төрийн нам түүний дагсан санхүүжилтийн асуудлыг ил тод байхгүй байгаа нь манай энэ авилгалын төсөөллийн индексийг одоо 3 оронтой тоонлоо оруулж харагдуулаад байгаа. За энэ дээр бас усын хурл бас бодтой одоо алмууд хийж улс төрийн намын хуулиудыг яг энэ цаг үе дээр бас хилцэж байна. Энэ дээр бас тодорхой шийдлүүд яваад ирэх юм бол хэд цөөнх буюу одоо бизнесийн бүлэглэлээс хамааралтай даалт хэлбэрийн энэ санхүүжилтийг авдаг энэ намын бүтэцүүд байхгүй болно гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр энэ бас цааштай авилгалыг
одоо төсөөллийн индексийг урагшлуулах, энийгээ дагаж бид нар олон улсын нэр хүнд хөрөнгө оруулалтын орчин сайжрах юм нөхцөл бүрдэнэ гэж харж байгаа. За дараагийн том авилгалын төсөөллийн индексийг хойш татж байгаа зүйл бол төрийн өмчит компаниудын засаглал, ил тод байдлын асуудал, хангалтгүй гэдэг асуудал. Төрөө инквайр дараг бас хэллээ. Инквайр дараг бас энэ хуулийн төслийг ахлаа явж гин. Засгийн газраас бас энэ хуулийн төслийг бол OECD-ийн зарчимд нийцүүлээд энэ засаглалыг ил тод болгох. За ерөн зүгээр энэ аль болохоор ашигтай ажиллаж ноогдлоо ашиг хуваарлах буюу ийм байдал руу явъя. Ер нь төр бас оролцох бизнестэй оролцож бусад бүхий салбарууд руу одоо оролцож хувийн өвчлөлтөд өрсөлдөг энэ байдлыг хязгаарсан ийм концепцээр бичигдсэн ийм хууль байгаа. Тэгэхээр энэ төрдөх эдийн засгийн төрийн оролцоо буюу энэ одоо хумигдоод ирэхээр бас авилгал буурна гэсэн ийм төсөөлөл байж байна. За дараа нь мэдээж энэ төрийн байгууллагуудын процедурын үйл ажил процедурыг буюу энэ үйл ажиллагааг одоо илүү их наривчлан тодтогдох асуудал байгаа. За энэ мэдээж энэ төрийн албаны үйл болон бусад холбогдох хуулиудаараа шийдэгдэд явах. За дээрэс нь бас иргэний нийгмийн байгууллагуу тэр дундаа энэ төрийн бас байгууллагаар дамжсан янз бүрийн одоо бас авилгалын ийм нөхцөлөдлүүдийг бас хяналт тавих ёстой гэдэг ийм ерөнхий ийм шаардлуудыг бидэд хангаж чадвал манай авилгал төсөөллийн индекс нэлээд урагшлана. За мэдээж хууль шүүхийн байгууллагуудын чадварчлах за эргээд энэ хэрэг гин шийдвэр ажиллагааг түргэн шуурхаа шийдвэх ийм асуудал бол чухал байгаа. За усыг хурлаас бас тодорхой реформуудыг бол дэмжиэд батлаад өгсөн бид бас хэрэгжилтийн ангаа явж гин. Өнөөдөр хэдийгээр шүүгч нарын бас одоо хэрэг гин шийдвэрлэх ажиллагаан дээр бас асуудлууд үүсэж байгаа боловч нэгтэлтэй энэ сахилга хариуцлагын асуудал нэлээд шангарж байгаа, сайжирж байгаа. Цаашдаа дотоод ихтгэл өмчлөл гэдэг одоо ийм зүйлүүдээр хаацаалж бас хууль хэрэглээний нэгдмэл байдлыг үгүй хийдэг ийм байдал төр бас усын дэж өгшөөхөөр хэрэг зүйлтэйгээ манай одоо яам ажиллаад бас тодорхой хуулийн төслийг тун утгахгүй бас өргөн барьхаар бас ажиллаж байгаа. Тэгээд ер нь одоо гол одоо асуудал юу гэхээр бид эдийн засгийн төрийн оролцоог бууруулах энэ авилгалтаа тэмцхийг зөвхөн эрүүгийн ял шийтгэлийн бодлого гэдэг биш маш цогц үйл ажиллагаа тэгээд бүх талын оролцоо байх ёстой гэдэг бид бас нийгмээр ойлгож тэмцэж байгаа учраас энэ дээр бас тодорхой хэмжээний акцууд өнөөдөр ч гэсэн гарч байгаа гэж харж байгаа. Тэгээд мэдээж бас усыг хурлаас баталж өгсөн цахим хуулиудын хэрэгжилт бас нэлээд хангаж байна. Хил тод байдал, шилэн насны хуулиуд бас сүүлийн одоо үед бол хэрэгжилтийг бид нар тийм формал төвшөнд биш. Иргэдийн яг мэдээлэл авах чадвартай, байнгын апдейт хийдэг, мэдээлэл нь өөрө үнэн зөв бодиттой байх танилцах боломжтой тий. Тэр нь өөрө цаг хугацаа орон зайны зүйл амарч ийм бүхэл болцоог бас зохион байгуулалтын үед бас хангаад ингээд явж байгаамаа. Тэгээд мэдээж За төмийн зөвтгөл гишүүн тодруулж суу 1 минут. Тэр шилэн дансны хэрэгжилттэйэр яг албан ёсны үнэлгээ хийсэн хэрэгжилтийн тэр чанарын үнэлгээ хийсэн яг тайлан мэдээ баримт байдгүй. Энийг нь хаанаас үнэлгээ нь гарч явах ёстой байдаг вэ? Энийгээр одоо сайн хөтлж байгаа байгууллага, муу хөтлж байгаа байгууллагуудын тухайн ингээд нэг тодорхой мэдээлэл өгөөч нэгдүгээр. Хоёрдугаарт нь тэр төрийн өмчт өмчийн оролцоо төрийн оролцоо гэдэг зүйл авилгалын үндэс гэдэг нь одоо тодорхой зүйл шүүд. Энэ шалтгаан дуугаа бид нар ямарваа нэгэн ажил хийхдэггүй л байгаад байна л да. Миний хувьд бас төрийн өмчт аж ахуй нэгжүүдийг шинээр байгуулахгүй байх гэдэг тогтоолыг бас Цогтбаатар нарын гишүүд бас өргөн барьсныг нэгтгэн хилцгээр болсон. Одоогор дараагийн хилцүүлгүүдэд орж ирэхгүй. Энэ одоо үндсэндээ бас нэг тийм арга ятсан л хэлбэр шүү дээ. Арга ятсан нэг юм механикаар төрийн оролцоог одоо багасгах ядаж үсэхгүй бай гэдэг. Тэгэхээр энэний хүрээнд ч гэсэн одоо олон ажлууд энэний цаана дараа ингээ хийгдэх ёстой л гэж боддог. Тэр байт тухай тэр бодит тоонууд кичнээ аж ахуй нэгжийн тоо бол арга атсан л хэл. За Батмурын хоёр. Хууль зүйн байгууллагын дараа. За цогтгэрл гүшүүн бид за мөнх хөргөл гүшүүнсэн Цогтбаатар гүшүүн тогтоо санаачилсан энэ төрийн болон орон нутгийн өмс компаниудыг шинээр байгуулахгүй байх тогтоолыг санаачилсан. Тэгээд энэ улсын хурл хэлцэхин дэмтсэн. За одоо энэ заалтан дээр бас хатаж өгөх гэж байгаа. Энийг нэн тодорхой болгоод. А ер нь дотоодын нийтдэгт хүнд төсвийн зарлага, төрийн оролцоог үе шаттай бууруулах бодлогыг баримтлая гэж байгаа. За бид бол яг хуу махан тоо тавихад бол хэцүү байна. Махан тоо А бидний харж байгаагаар одоо төрийн төсвийн зарлагын оролцоо энэ дотоодын нийт төвтгөнд бол 35 орчим хувьтай байгаа. 37 байгаа юу. За бид бол энэ авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг одоо нэлээд шахаж явна. Ер нь 20 орчим хувьд бол 30 он гэхэд барих учиртай гэж бол
төсөөлж байгаа. 2030 он. Энэ хөтөлбөрийн биелэлт гарахад 20% төрөх ёстой. Хоёр дахин бууруулах чинь. За ганц зөргийн тэмүүлэн.